Хүмүүсээ яг зураг шүлгэн дом дотор өөрийн биеэр аваад иржээ. Монголын аяллаа 8 дахь өдөр. Энэ машин суугаа тэр усыг туулна. Хоног дээр авч явах юмсүүдээ ингээ аваад явж байгаа. Идэж уух юмсүүдээ. Тэрэлжийг зөвхөн ийм машинуудаараа л сайн өнгөрд хийлдэг юм байна. Энд ирээд нэг сонин мэдрэмжтэй. Тэр нь юу вэ гэхнэ анх ирсэн мөртлөө ирж өнгөрсөн шиг танил дасал тийм төрөгдөлтэй. Ийм гоё онгон дархан байгалыг үжээд өөрөө ирэхгүй нэгэн бадаг шүлэг уншия гэж бодлоо. Эрхэм та хүмүүс голуулгүйгээр сонсоорой. Монгол гэдэг айл. Өвснээ соргыг сунгасан дөрвөн чагийн нүүдэлтэй, уснээ тунгалгийг үжүүлсэн хээрийн чай намттай. Уулны сүрийг гайхуулсан овоон их сахиустай, утхын гүний ширгаасан ортын сайхан дуутай. Эх орон гэдэг өнөр дулаан гэрвэлд ийм нэгэн айл байдгийг Монгол